Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Үндэсний үе сая хөгжил дэвшлиг эрхэмлэгч хэлцэл хийзэн өглөө ярилцлагын нэвтрүүлгийн шин дугаар үзэгч та бүхэндээ шууд хүрэхэд бэлэн болсон байна. Уламжлалт ясаара пүрүү гараг болгоны өглөө үзэгч та бүхэндээ сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс эмж оруулдаг уламжлалтаа олсон гэдэг үзэгч та бүхэн мэдэж байгаа. Тэгэхээр өнөөдөр манай студиуд бас сэтгцэн ихэмж маань хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр хүргэх мэдээлэл маань ямар учиртай мэдээлэл хүргэх гэж байна вэ гэхээр үзэгч та бүхэндээ за сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн 1800-2000 гэсэн утасны дугаарыг үзэгч та бүхэн бас нилээдгүй олон хүмүүс маань мэддэг болсон. Тэгэхээр энэхүү утас нь одоо хаанаас хэрхэн хин хэзээ хандаж болох вэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр ирсэн байна. Тэнд өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг та бүхэн ч гэсэн өндөр мэндийг хүргэе. Тэгэхээр 1800-2000 утасны дугаарын талаар хоёулаа дэлгэрэнгүй үзэгчтэй хүргэе тий. За 1800-2000 гэдэг мэдээлэл утас нь сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн дэргэдэл бол 2019 оноос эхлэн ажиллаж байгаа. Тэгэхээр энэ үйлчлэг нь болохоор онлайн цахимаар болон утасаар сэтгцэн эрүүл мэндийн талаарх боловсруулал мэдээлэл чиглэл өгөх зорилготойгоор бол үйл ажиллагаа тэлэх зорилгоор бол хэрэгжүүлж эхэлсэн байна. Тэгэхээр энэ утсанд эхэлж бол нөгөө мэдээж танигдаагүй байсан учраас төсөнд авж байгаа юмсын та хацсан гоц хөөм байсан. За сүүлийн 2 жилээс бол ялангуяа ковид цар тахлын үеэс эхлээд бол төсөмж үйлчлэгээ авахчдын тоо бол ирс нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энэ гол чиглэл бол сэтгцэн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг хаанаас хин хизээ хэрхэн авч болох вэ талаар бол чиглүүлэх үйлчлэгийг нэгдүгээр төгж байгаа. За хоёрдугаар болохоор мөн анх удаа биш зүгээр угаасаа сэтгцэн асуудлаараа үзүүлдэг тий зөвлөгөө авдаг хүмүүс бол заавал одоо сэтгцэн төвдөр эмнэлэг дээр ирэхгүйгээр мэдээлэл авах зарим нэг зүйлүүд авах юм болоо шууд утастаа бол эмийн хаан талаар юм уу өөрийнхөө өвчний талаар ч юм уу тий хаалцааны талаар юм уу зөвлөгөө мэдээлэл авдаг. За сүүлийн үед бол мөн сэтгэл зүйн зөвлөгөө чиглэлээр бас бол нэмэлтээр бол одоо хүмүүс нөө мэдээж эрэлт байгаад байгаа учраас хүмүүс ялцчихгүй асуултууд бол тавигдчих ирж байгаа. Уг нь бол мэдээллийн чиглэлээр бол анх үйл ажиллагаа гэсэн. Тэгэхээр хүмүүс маань нөгөө сэтгэл эрүүл мэндийн үндэсний төв гэсэн пэйж хуудсан дээр бас нэвтрүүлгүүд маань тавигдчих байгаа. Тэгмүүд энэхүү утас маань ерөөсөө холбогдохгүй байна аа, авахгүй байна гэдэг. Магадгүй хин нэг нь бас зөвлөгөө өгчэйж болох шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол альч өрн телефоны утаснаас залгсан энгийн тарифтай явдаг гэдгийг үзэгч та бүхэн бас тогтоогоо даваарай. Энгийн утасны тарифаар үзэгч та бүхэндээ үйлчилдэг байх нэ. Тэгэхээр за ер нь бол одоо яг тэр хүү утсан дээр ингээд 24 цагаар эмчнэр маань солигдоод ингээд мэдээллийг өгөөд явдгаа гэдтэгдэг. Тэгэхээр хідээс хідэн насны хүмүүс маань бас ямар зөвлөгөө мэдээллийг авч ерөнхийдөө хэвчлэн ханддаг юм бол. За 1800-2000 мэдээллийн утас маань ер нь бол 24 цагийн үйлчлэгтэй. За өдрөр бол өдрийн эмч маань өглөө 9-өөс 3 цаг 15 цаг хүртэл бол тогтмол сууж ажилладаг байгаа. За 3 шөнийн хугацаанд бол жижигүрийн эмчнэр бол мэдээлэл зөвлөгөө өгдөг. За нас юуны үед бол хинч хандж болно. Ер нь бол хүүхэд ч ханддаг. Өсвөр насны хүүхдүүд бол сүлээ хандх нь бол нэмэгдэж байгаа. Тэгэхээр та сэтгцийн эрүүл мэндийн одоо чиглэлээр ямар нэгэн мэдээлэл авахыг хүсэх хинч хандж болно. Энд бол насны хязгаар, цагийн хязгаар бол байхгүй. За яагаад туцахгүй нөхөр ер мэдээж өгцөн дээр нэг л хүн ажиллаж байгаа. Тэгэхээр нөгөө ачлын ачаалаасаа болоод тухайн цаг үеийн төсөмж үйлчлэгнээсээ болоод дуудлага тавьсан тохиолдолд бол дуудаадах тохиолдол байж болно. За сүүлийн он гарснаас хойш манайх нөгөө амлтуурын төсөмж үйлчлэгийн ачаалтаа байгаа толботой цаг авах үйлчлэгийг бол нэмж одоо утсан дээр бас ажиллаж байгаа хгүй тэр хүмүүс маань. Тэгэхээр өөр нэг үйлчлүүлэгч цаг товлох үйлчлэгээ өгж байгаа бол мэдээж нөгөө утсаа бол авах боломжгүй байх нөхцөл байдал үүсэж байгаа. Зарим өмнө тохиолдолд бол мэдээж бол ганц эмч зөвхөн төсөмж үйлчлэгэн дээр бол ажиллаж исэн. Одоо бол давхар бол нөгөө цаг авах үйлчлэгэн дээр бас давхар явж байгаа учраас ачаалл бол бүр илүү нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр яг хандаж байгаа хүмүүсийн маань ихэнх нь ер нь яг ямархуу одоо сэтгцийн чиглэлээр мэдээлэл авахгүй ч ингэж ханддаг юм байна. За ер нь бол хайлтсангай адилгүй. Тухайн үеийн нийгмийн сэтгэл зүйн хэв шинжил бол аюух нөлөөлөв. Мэдээж цар тахлын үед л сэтгэл төвшөлттэй, нойргүдэлтэй, айцтай тийм. За ковидын үеийн төсөмж үйлчлэгээ авах чиглэлээ мэдгүй ч гэдэг юм уу сандарсан хүмүүсийн асуудал бол их байсан. Одоо бол хайлтсангай ковидын цар тахал дуусан тоолботой бол яг сэтгцийн тулгамцаа асуудалтай хүмүүс голдуу бол зөвлөгөө авдаг. Энэ дээр болохоор архины асуудалтай, за гэр бүлийн асуудалтай, хүүхдийн
төрхүүлийн сэтгэл зүйн асуудалтай хүмүүсийн зөвлөгөө авах бол асуудлууд нэмэгдэж байгаа. Тэгэхээр ямар үед нь хизээ сэтгцийн эмчд хандах уу? За энэ миний ярьж байгаа асуудал маань яг сэтгцийн өвчин мөн үү? Сэтгцийн эмчд үзүүлэх үү? Сэтгэл зүйчд хандах уу гэдэг чиглэлээ бол яг энэ утсанаас тавал илүү дэлгэцэн мэдээллийг авч бас болно. Яг тэгвэл онлайнаар утсны санс хүнийг оншилж имжлэх бол боломж байхгүй. А зөвхөн чиглүүлэх тусламж үйлчлэгийг бол нэлттэй өгж байгаа. Одоо мэдээж тухайн хүнийхээ кейсийг тохиолдлын асуудлыг сонсно. За тэгээд танд байгаа асуудал чинь ийм асуудал байдаг. Энэ удаа явбал ингэж хүндэрч болно. Эсвэл таны асуудал хүнд биш вэ наа? Та тийш хандаж болно гэдэг ийм зөвлөгөөнүүдийг бол хувь хүн болгонд нь тохирсон байдлаар одоо өгдөг гэсэн. Тэгэхээр хөдөө орон нутгийн оршин суугчид маань илүү хандаж байна уу? Эсвэл Улаанбаатар хотоос ер нь бол хандаж байна уу? Дагуул хотуудаас илүү хандаж байна юм уу? За хандлын байдал бол сүүлийн 3 жилийн статистикээр бол хотын хүмүүс бол их байдаг. Сүүлийн хэдэн сард бол мэдээж хөдөө орон нутгийн хүмүүс бол нэмэгдсэн. Гэхдээ жил өнгөрсөн одоо хөдөө орон нутгийн ажилтнаас сэтгцийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ бол илүү тэлж ирж байгаа. Мэргэжлийн эмчнэр байдаг болсон тоолботой бол харцсангүй. Доктортой нэг нэмэгдсэн юм бол байхгүй. Зүгээр утсаар бол зүгээр мэдээж манах ингээл тэр сайн эн сайн гэдэг нөгөө дам ярианаас болоод заавал хотод ирж үзүүлэхээр сайн гэдэг ойлголтой ч гэдэм тэрнээсээ болоод ирэх хүсэлт бол тавьдаг асуудаг. Гэхдээ бол эхлээд анхан шатныга тусламжийг авчаа шатлсан байдлаар тусламж авах гэдэг мэдээлэл бол өгөөд. Тэгэхээр хөдөө орон нутагт бол мэдээж бүх одоо нэгдсэн эмнэлгүүд дээр бол сэтгцийн эмчнэр маань байрлаж байгаа тий. Тэгэхээр тэрхүү эмчнэртэй хандаад тэгээд дараагийн шатлал дээр магадгүй Улаанбаатар хот руу яв гэдэг юм уу тий. Очоод үзүүлээ, хэвтээ эмчлүүлээ гэдэг юм уу. Тийм болохоор үзэгч та бүхэн бас нэн төрөнд хот руу гэхээсээ илүүтэйгээр энэ хүү утастайгаа мэдээлэл аваад өөрөөхөн бас сэтгцийн яг нөгөө таны альтруун хэлсэнчлэн тий сэтгцийн өвчин байна уу, сэтгэл төгшлтэй байна уу, нойр гудалтай байна уу, за сэтгэл засалчтай уулзах байна уу, эсвэл сэтгцийн эмчтэй уулзах байна уу гэх мэтчлээ өөрийгөө анхан шатнаар тодорхойлуулна гэсэн үг байна шүү дээ. Ер нь бол тий тэгээд за цаашдаа одоо би хаана хандах вэ гэдэг чиглэлээ олвол авах хамгийн түрүүнд танд бол одоо хүм болгон гар утастай болсон тийм болохоор манай амьд 2000 гэсэн утасны дугаард энгийн утасны тарифаар хандаж болох нэ үзэгчтэй. За тэгэхээр ер нь сэтгэц гэдэг маань бол нөгөө шинжилгээ гээд одоо тодорхойлогдох боломжгүй тийм мөртлөө биеийн хамгийн одоо том бүх зүйлийг удирдах байдаг, бүх зүйлийн суурь байдаг зүйл шүү дээ. Тэгэхээр сүүлийн үед өсвөр насны хүүхдүүд, за бага насны хүүхдүүд, за эсвэл одоо нөгөө төрсний дараа нөгөө нэг одоо энэ амьдралын нөгөө нэг юм уу шатлалтай одоо яг явж байгаа насны хүмүүст маань ер нь хийдэг бас нэг сэтгцийн хямралд орохч байдаг юм уу? Тиймэрхүү зүйлүүд ер нь бол хүн болгонд тохиолддог шүү дээ тий. Тэгээд хавар цагт ер нь бол бас нэг хүн болгоо одоо нэг эмо гэж ярих юм. За эсвэл нэг уйлдрын нэрсэн гэж ярих юм тий. Тэгэхээр монголчууд дунд ер нь бас одоо энэ сэтгцийн өвчин маань хэрэг одоо орон зайг эзэлдэг юм бол за ер нь сэтгцийн өвчин гэдэг маань бас юуг тодорхойлж хэлээд гэдэг юм бол за сэтгцийн эрүүл мэнд гэдэг асуудал нь өөрө бол хүний шууд амьдралын чанарт нөлөөлдөг. Өөр хэлбэл нөгөө бодтой зөвхөн нэг гарч идэх юм, нэг хөлж идэх юм, зүрх гэдэг нэг жижиг эргэтэн биш. Тухайн тахик гэдэг эргэтэн чи өөрө хүний биологийн буюу бие махбодыг нэлэнхүүд нь удирддаг. Дээрэс нь хүний амьдралын хэв маяг, дадал хэвшил гэдэг амьдралын дадлага төрлөө бүх юм одоо тахин дээр одоо суурилж байгаа үүсэж идэх. Тэгэхээр сэтгцийн эрүүл мэндийн асуудал бол хүний амьдралын чанарыг болоо дээшлүүлэхэд айгүй чухал байдаг. Тоон хүний амьдралын чанар доор байна гэдэг нь сэтгцийн эрүүл мэндийн асуудалтай шууд холбоотой байдаг. Өөр хэлбэл хэдийгээр эргэн тогтолцоо бүрэн бүтэн сарвалж гисэн тухайн амьдралаас аз жаргалыг мэдрэх те бүтэмжтэй байх, харилцаатай байх те нийгэмд байр сууриа эзлэх энэ төр бол бүх сэтгцийн эрүүл мэндийн асуудалтай холбоотой байдаг. Тэр хэв маяг асуудал те амьдралд бүтээлчтэй амьд чадахгүй байгаа, сурч боловсрч чадахгүй байгаа, нийгэмшиж чадахгүй байгаа, гэр бүлийн асуудалтай болоод байгаа энэ төр бол харилцааны зөрчил байнга тавтагдаад байгаа энэ төр асуудал бол тэр хүн тодорхой хэмжээний сэтгэл зүйн асуудал үүссэн байна гэдгийг илэрхийлээд байгаа гэсэн үг. Тэр сэтгэл зүйн асуудал буюу сэтгцийн тулгамцсан асуудал маань хэрэв шийдвэрлэхгүйгээр те асуудлаа шийдвэрлэхгүй удаан үргэлжлэх юм уу, дахин тавтамжтай тохиолдоод ах юм бол сэтгцийн ингэг рүү шилжих боломжтой. Тэгэхээр бол сэтгцийн асуудалгүй байна гэдэг бол харцсан гоо. Өөр хэлбэл
Өнөөдөр бид нэр гараал төгжрийнд орж гээ, тэ харилцааны зөрчил үүсэж гээ. За хоёр өөр гэр бүл төссөн хоёр хүний гэр бүлд нэгдэж амьдраад одоо тасан зохицох процесс явагдаж гээ, тэ. За оخت мэдгүй хүүхэдтэй болоод хүүхэд гэдэг хүний талаар тэ тань мэдхүүн боловсралгүй яж байгаа гинт ээж аа болчих чишээтэй ч гэдэг юм. Энэ бүх асуудал нь өөрөө урсан сэргийлэх боломжтой байдаг. Гэтэл манайхан урсан сэргийлэх мэдлэг аваагүйгээс гинтийн асуудлуудаа тулгараад ихээр сандрах, мэгдэх асуудлаа шийдвэрлэж чадахгүй байдлаар үүсээд байгаа нь өөрөө тохон хүний сэтгцийн эрүүл мэндийг одоо тулгамдуулж идэг, сандрал төрүүлж идэг, шийдвэрлэх арга замаа олохгүй байдлаар төрүүлж идэг. Энэ бол өөрөө амьдралын чанарт эсрэгээр шууд нөлөөлж байна. Тэгэхээр сэтгцийн эрүүл мэндийн асуудал бол ерөөсөөл амьдралын өдөр тутам тохиолдож идэг асуудлуудын нэг. Нэгдүгээрт айгүй чухал ахын тийм амьдралын чанар бол таны сэтгцийн эрүүл мэндээс хамаарна. Нөгөө талаараа сэтгцийн эрүүл мэндийн тулгамцсан асуудлаа шийдэхгүй байгаадах юм бол сэтгцийн ингээг рүү шилжих бас магадaltaй байдаг байна. Тэгэхээр өдөр тутам тохиолдог тийм ээ бидний саний ингээ асуудлууд чинь. Тэгэхээр тэрийг бол дандаа шийдвэрлэж явах хэрэгтэй байдаг. Уг нь бол өдөр бидний жишээлхэд нөгөө гар бохирдохоор гараа угаадаг шүү дээ. Өөр хэлбэл тэр гарыг угаахгүй л яваад ивэл бохиртол ингээл хэр нэмэгдэл яваад байна. Тэр шиг өөрийн хүн сэтгэлцэн асуудлаа тухайн цаг мөчт нь ямар асуудалтай гэдгээс хамаараад тохиолдол болгондоо шийдвэрлээд явж явах хэвээр байтал тэрэнд хоримтлагдаад яваад ах юм бол одоо яг нь илүү нэмэгдээл нөгөөх нь эмгэг юм уу эсвэл амьдралын хэм маяг нь хэвийн үргэлжлэл чадахгүй хэм маягт одоо хүргэдэг гэсэн үг байна. Тэр нь л өөрөө сэтгэлцэн асуудал. Тэгэхээр сэтгцийн эмгэг гэхэр хүмүүс заавал галзуураал солиороо ч гэдэг юм уу бүр ингээл нийгэмээс тусгаарлагдсан юм ялгарлан гадуурх гүнгээсээр бол хандаад байдаг. Гэтэл энэ нь бол өдөр тутмын тохиолж асуудал болгоом чи өөрөө сэтгцийн эрүүл мэндээс ашиггүй холбоотой. Хүнтэй нэг таатай харилцаа үүсгээд инээмсэглээд ингийн харилцаа сайхан байх нь өөрөө сэтгэлзүй шууд нөлөөлдөгтэйг адилхан ууртай төгшин авир гаргах ч гэдэг юм уу харилцааны зөрчил болгоом чи өөрөө сэтгэлзүй шууд нөлөөтэй байгаад байдаг. Тэгэхээр энэ асуудлыг бол сэтгцийн эрүүл мэнд гжил ойлгох нь чухал ахна. Тэгэхээр энийг шийдвэрлэх хэрэгтэй. Өөр хэлбэл өнөөдөр нэг хүнтэй харилцааны зөрчилтэй байлаа гэхэд тэр асуудал нь яг юун дээр үүсчихв? Өөрөөс нь хамаарч шийдвэрлэх боломжтой зүйл нь яг юу вэ те? Боломжгүй бол яах вэ гэдэг арга замыг хүн суралцах хэрэгтэй байдаг. Хүн гараа бохирдохгүй угаах аргыг мэддэгтэй адилхан стресст бол стресстэй яаж тайлах вэ гэдэг арга замыг яг тэр шиг мэдчих хэрэгтэй. Тэгээд өдөр тутамдаа хэрэгжилж явах хэрэгтэй. Ингийн бол та дараа дараагийн сэтгцийн асуудалд орох эрсдлээс өөрийгөө хамгаалах чадвартай болж байна гэсэн. Тэгэхээр стресс тайлах гэд ер нь бол одоо сөүл үед бол хүмүүс сэтгцийн эрүүл мэнд за сэтгэл зүйч сэтгэл засаалч гэх мэтчлээ ер нь бол бас нилээдгүй мэддэг болсон байна. Тэгэхээр стресс тайлах арга гэхээр одоо ер нь бол би тэр аргаа олж чадахгүй байна гэсэн маш их байдаг юм билэ. Тэгэхээр одоо нөгөө судалгаа гарч гэдэг юм уу те мэдээж хүм болгон л адилхан би физиологитой шүү дээ хүсийн л ялгаа байгаа болохоос шүү. Тэгэхээр ер нь бол яг яавал гэдэг юм уу стресс ингээд нэг арай нэг гайгүй намжаад ингээд тайвширчдаг юм бол ер нь тайлэгддэг юм бол хэдийгээр биологийн хувьд ижлэхэн хүсийн хувьд ялгаатай ч гэсэн хувь хүн болгоны төлөвшил нь өөр байдаг. Өөр хэлбэл яг 30 настай хоёр эмэгтэй байлаа гэд тэр хоёр хүний өсөж одоо төрсэн орчин нөхцөл, гэр бүлийн хүмүүжил, сурч боловсрсан байдал, амьдралын хүч үзэл гэдэг юм ингээ бүх юмараа тэр хүн ер хүмүүс ялгаатай тустай бие хүмүүсээд тэгэхээр асуудал нь бас ялгаатай байдаг. Тэгэхээр асуудал ялгаатай байна гэдэг нь шийдвэрлэх арга зам бас ялгаатай байна л гэсэн үг. Тэгэхээр хувь хүн болон өөртөө төгссөн аргыг өөрөө сонгох нь илүү чухал байдаг. Яагаад гэвэл тэр хүнийг хамгийн сайн мэддэг хүмүүс тэр хүн өөрөө байдаг. Тэгэхээр хүн өөр дөр ажилтгүй л сул талууд байгаа байхгүй хамгийн гол юм бол өөр хэнийг ирээл дахнаас нөгөө уурлуулсан юм уу стресс юм шиг ухаж аваад гаргаж хаяал тэр хүн тайвширч юм шиг ойлгоод идэг манахаа. Гэтэл яг өөрийгөө гол одоо юу гэдгийг тайвшруулах юм бол өөр хүн өөрөө байдаг байхгүй. Зүгээр ийм ч мэдрэгшлийн хүмүүс бол чиглүүлэх тусламжийг бол үзүүлнэ. Та ерөнхийдөө ийм хүн байж болно. Ийм хүн байх магадaltaй. Ийм хүмүүст бол ийм арга зам тохирдог та эндээс сонгож болно гэдэг чиглүүлэх үргийг бол хувь хүнд нь тохируулаад зөвлөж болдог. Хувь хүн бол өөрөө сонголтой гэгээд өөрөө үйлдэл хийх хэрэгтэй. Одоо ингээд сүлжээг нийгмийн сүлжээгээр сошиаллар бол зөндөө зөвлөгөө мэдээлэлүүд байдаг. Хүмүүс тэрийг бол ингээд тэр нэг буруу юм бас бол байдаггүй. Ухин нь бол хэрэгжүүлэх юм бол зөв арга замууд бол зөндөө байгаа. Хамгийн гол бол юм бол хүмүүс үйлдэл олгохдгүй. Жишээл амьсгалын цэсгэл гэж манайхан зөвлөдөг. За тогтмол цаг тунтер тогтмол цаг сэргээл зөвлөдөг тий. За эрүүл хоол гэж зөвлөдөг, хөдөлгөөний чухал гэж зөвлөдөг. Эндэр ингээд
айгүй энгийн юм болохоор хүмүүс чихний хааж өнгөрөөч. Гэтэл тэр энгийн зүйл чинь өдөр тутам хөвшүүлэх юм бол үйлдэл болох юм бол нөгөө нэг хүнчтэй юм тариа хийх, үнтэй юм тариа хийх, үнтэй арга хэрэгсэл хэрэглэхээсээ илүүтэй үр дүнтэй гадаг. Хамгийн гол арга зам бол хэрэгжүүлж эхлэх, тэгээд тогтмол хэрэглэх арга гэдэг. Юу ч ээж болно. Жишээлбэл юу гэдэг хөдөлгөөний тасгал шийдэл те хөдөлгөөний хүмүүс ингээд гоо сайхны аргаар илүү хэрэгэлдэг те турхч гэдэг юм уу боди биетэй болох ч гэдэг юм уу те гэтэл тэрний цаана бол бодисын солилцоог эрчимжүүлэх хамгийн гол энгийн одоо үйлдэл гэдэг хөдөлгөөнд бол тэгэхээр бодисын солилцоо гэдэг юм чинь ингээд бүх эргэтэн тохиолцооны үйл ажиллагаа хэвийн байдал нь хадгалах зорилготой явж идэг процесс тэр процессын хөдөлгөөний дутагдлаасаа дайлны газар зогсоншил гэдэг юм уу өөрчлөлт өгөөд идэг гэтэл тэрийг тогтмол барьж явах юм бол хөдөлгөөн хөдөлгөөнтэй тэр бодисын солилцоо доктортой явжлах юм бол хүний дахин дүүсэж байгаа өөрөө өрийг нь одоо тайван байлгадаг тайшуулдаг нейротрансмиттер буюу тэр бодисын солилцоо хэвэн явагдаж байна гэсэн үг. Тэг чадах юм бол тэр хүн ямар ч асуудал стресс байлаа гэсэн тэрийг одоо юу гэдэг энгийнээр таймнер хүлээж авах шийдвэрлэх зам арга зам аянда олох чадвартай байна гэсэн үг. А тэр бодисын солилцоо ирчим алдагдаад ирэх докторгүй болоод ирэх ажлын амьдралын дэглэм алдагдаад ирэхээр хүн яад гэхээр нөгөө бодисын солилцооны тэнцвэр алдагдчих жигдэг хэвийн явагдаж чадхаа болж идэг айлны газар нь доголдоод эхэлдэг тэр доголцсондоо албатай нөгөө дахин дүүсэж байгаа хүнийг тайшруулдаг бодисууд тийм сэтгэлийн сэргээдэг бодисууд өөдрөг байлгадаг бодисуудын ялдралч гэдэг юм уу нийлэгжил гэдэг юм уу эргэн шимэгдэлтэй алдагдлууд үүсэж эхэлдэг тэгэхээр нөгөө ямыг харах өнцгөн өөрчлөгдөд ирдэг өөр хэлбэл тэр орчин нөхцөлөөсөө болоод байгаа биш хүүхний өөрийнх нь ертөнцийг харах харж байгаа харцсан танин мэдхгүй нь сэтгэл хөдлөл нь бодол нь өөрчлөгдөд ирэхээр аливаа зүйлийг одоо юу гэдэг нь готрон байдлаар харч гэдэг юм уу сөргөөр харч гэдэг юм уу ийм процесс бол цаана үүсэж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэний цаана сэтгцэн асуудлыг бие махбодын эрүүл мэндээс салгаж ойлгож бас болохгүй. Хоорондоо бас ашиггүй холбоотой. Эргээ сэтгцэн эрүүл мэндийн асуудал чи өөрөө эрүүл амьдрах одоо юу гэдгийг дадал хөвшил сэтэл бодлоодыг бол хүн төрүүлж байгаа ш тэрнийхээ үүднээс бол хүн өдрөдөн бэ ингэх ёстой гэдгийг бол мэдээд хөвшүүлээд явж байгаа. Ингээд хайлтсан нэг нэгийг нөхцөлдүүлж байгаа юм эрүүлэндийн асуудал байна. Тэгэхээр нөгөө зарим хүмүүс маань ерөөсөө ойлтгүй юм шиг ингээд хүнийг аягүй сайн сонсдог хүмүүс байдаг ш тэ. Гэхдээ ингэ зөвлөгөө өгөөд байгаа юм шиг. Тэгсээр ингэсээ зарим хүмүүс нь маш их ингээд нөгөө яриад уйлаад ингээд идэг. Ийм хоёр хүн ерөн яг ялгаа нь юу байгаад гэдэг юм бол одоо бүр ингээ ойлтгүй юм шиг тэр хүнийг нэг ойлгоод байдаг эсвэл тэгж хүмүүст өөрийгөө ойлгуулад байдаг нэг тийм хүмүүс байгаад байдаг тэр төрлийн хүмүүсийг за сэтгэл хөдлөл гэдэг юм бол хүн болгонд байгаа а зүгээр тэрийгэ юун дээр гарах уу хэр одоо тэрэндээ шүмжэлтэй байна хаана хизээ гарах уу гэдэг мэдж байгаа гэдэг бол шүмжэл чанар гэсэн бас сэтгцэн эрүүл мэндийн нэг асуудалхгүй одоо хүний сэтгцэн эрүүл мэндийг одоо тодорхойлохын тулд хит хитэн шалгуур байдаг. Сэтгэхүүн хөвшинж нь ямар юм те, сэтгэл хөдлөлийн байдал нь ямар юм, тэгээд сэтгэн бодох үйлдэл нь ямар юм, танин мэдхүүн байдал нь ямар юм гэдээ олон хүрээгээр бол үнэлдэг. Тэрний нэг нь бол сэтгэл хөдлөлийн асуудал. Тэгэхээр сэтгэл хөдлөлийн хүн бол өөрөө удирдах, чиглүүлдэг, эсвэл сэтгэл хөдлөлтөд хит хөтлөгддөг гэдэг хоёр ойлголттой нь те. Нөгөө зарим хөвшинжийн хүмүүс бол бас л нөгөө нэг тэр хүн тухайн нөхцөлд ямар ситуацтай байна гэдэг бас нөлөөлнө. Тэгээ сэтгэл санаа хямрсан, нойргүй хонсон, хит их стрессэн тий, ажлын ачаалтаа байсан зэрэг нөхцлөөс болоод хүн сэтгэл хөдлөлөө хит барьж чадахгүй байх асуудалас гардаг. Тийм тохиолдол энэ үү? Эсвэл төрөлхийн бие хүний онцлог нь нээлттэй интроверт биш, экстраверт нэлийчнэстэй буюу санаа бодлоо чөлөөтэй илэрхийлдэг тийм хөвшинжийн хүн байна уу гэдгээс хамаарат сэтгэл хөдлөлийн байдал бол хүн болгонд ялгаатай. Тэр нь одоо сайн энэ нь муу гэсэн ойлголт байхгүй. Сайн муу гэхээс илүү ялгаатай өөр гэдэг ойлголтыг хүмүүс одоо ойлгох нь чухал болчиход байна. Сэтгэлэл одоо хүйсийн зөвхөн хоёр хүйсийн ойлголт байсан бол одоо нэмэгдээд байна шүү дээ. Тэгэхээр эн чинь энэ сайн эрэгтэй сайн эмэгтэй нь муу гэж юу ойлгохгүй шүү хүмүүс. Яг тэрнтэй адилхан хоёулаа байх хэвээр зүгээр ялгаатай ойлголт юм аа. Тэгэхээр тэрийг байгаагаар нь хүлэн зөвшөөрнө гэдэг нь хүн өөрийгөө стрессдүүлэхгүй нэг арга зам байхгүй юу? Тэрийг хүлэн зөвшөөрөхгүй байгаад тэрнтэй тэмцэлтэд өөрөөс нь хамаарахгүй зүйлийг өөрчлөхийг хичээгээд байна гэдэг нь өөрөө тэр хүн маш их стрессийн өндөр асуудалтай байгаад байна гэдэг нь илэрхийлээд байна. Бас тань мэдхүүн боловсрол асуугаа чухал нөлөөтэй тэр нь. Тэгэхээр ер нь бол яг саний таны ярьсан дээр бол одоо амар их акцент өгвөл хүмүүс маань сошиал орч тэр за тэгэл
тийм хүйстэй гэсэн ийм хүйстэй болцсон байлээ. Эсвэл нөгөө аав гэж би ийм хүйстэй хүүхд төрүүлээгүй. Одоо өстой чи манахаас яв зайл гэл ингээл байж идэг тий. Тэгэхээр яг энэ тал дээр яг ийм хүйстэй болоод төрсөн нь ерөнхийдөө бол тэр хүүхдийн ч юм уу тэр хүний буруу биш байгаад байгаа аах. Сонгоогүй. Нэг талаас нь чи би эмэгтэй олыг сонгоогүй шүү тий. Эмэгтэй олыг сонгоогүй яг тэрэн дээр. Нөгөө эцэг гээд сонгож төрдгөө гэдэг шиг тий. Тэгэхээр яг дээрэс нь тэрийг би өөрөө өөрчлөх боломжгүй. Хин ч өөрчлөх боломжгүй асуудлыг хит асуудал дээр фокуслах нь өөрөө улам нийгмийн стрессийг нэмэгдүүлээд байна. Магадгүй ийм хүйстэй хүүхдтэй эцэг эхчүүд. За эсвэл ийм хүйстэй гэдгийг мэдсэн одоо өсвөр насны хүүхдүүд гэдэг юм уу? Яг энэ хоёр эмзэг зүйл дээр та юу ямар зөвлөгөө өгөх вэ? За мэдээж эцгийн асуудал дээр бол хүлэн зөвшөөрөх гэдэг бол мэдээж аливаа зүйлийг даван туулах цаг хугацаа хэрэгтэй. Шууд одоо юу гэдэг юм би хэллээ гэхэл тэр хүн шууд зөвшөөрөл одоо бүх юм стрессгүй тайван хүлээж авахгүй л дээ. Тодорхой үе шатл байдаг. Тэгэхээр ийм зүйл бол тэр үе шатнд дамжуулаад бол хөтлөн чиглүүлэх зөвлөгөө бол өгдөг. Тэгэхээр хамгийн гол эцгийн зөвсөл бол хүлэн зөвшөөрсөн л байх ёстой байдаг. Нөгөө талаар бол хүүхдийн хувьд бол мэдээж хувьчилсан хүүхдээс сэтгэл зүйн зөвлөгөө эмчээс л авах ёстой. Тэгээд мэдээж гаднаас ирж байгаа сөрөг стресс мэдрэмжтгийг бол даван туулахад арга замуудад бол сургана. Хүн болгоно бол ялангуяа ялгаатай байдаг. Өөрө төргийн эрт хүлийн зөвшөөрөө тэрэндээ хөтлөгдөх хүн байдаг. Эсвэл буруу таньж мэдсэн тохиолдолч байж болно. Тэгэхээр тийм биш те. Өсвөр наснд ч юм бол өөрөө оюун санаа дөнгөж хөгжиж байгаа, төлөвшөж байгаа үе байдаг учраас тань мэдэх хүн буруу ойлголтосоо болоод даган дуурах асуудалж байхыг бол үгүйсэхгүй. Тэгэхээр бол нэршлийн хүнс яг ганцаарчсан зөвлөгөө авах нь л чухал. Тэгэхээр үзэгч та бүхэн бас эмчийнхээ мэдээллийг сонсож байгаа бол 1800-2000 гэсэн утасны дугаард хандаад энэхүү чиглэлээр бас ярилцахад бол чөлөөтэй байгаа. Тэгэхээр нэг бас нэг аавштай зүйл нь зарим хүмүүс маань нөгөө хүний царай хараад ярахаас эчээд идэх шүү дээ тий. Тэгэхээр утас гэдэг зүйл чинь бол ямар царай зүстэй ханаас ярьж байгааг нь л магадгүй асуудаг бах. Тэгэнгүүт ер нь бол царайгаа харж ярих ичих шаардлагагүй өөрийгөө зовх хэрэггүй бүрэн хэмжээний илэрхийлж болохоор ялангуяа эрэгтэй хүмүүсийн хувьд бол нөгөө нээлттэй биш байх тохиолдолд нь ихэд эмэгтэй хүнийг бодвол тэ харилцааны үед арай өөр өдөг штэ. Тэгэхээр гэр бүлийн асуудлаар хандж байгаа хүүсийн харилцаан дээр өмнө нь эмэгтэй хүмүүс илүүсэн бол эрэгтэй хүмүүс үлээ тамт хандлага бол нэмэгдэж байгаа. Энэ давуу талтай тэр хүний хувьд нэг ч ихсэн асуудлаа тэ заавал цаг минут ашиглаад байранд нь очихгүй нэгдүгээр, хоёрдугаар хувийн мэдээлэл хит илэрэнгүй өгөх сонирхолтой хүмүүсээс байдаг. Тэгэхээр зөвхөн асуудал дээр төвлөрөө шийдүүлэх сонирхолтой хүмүүстэй байдлаа бас одоо мэдээлэл авах боломжтой. Тэгэхээр үзэгч та бүхэн 1800-2000 гэсэн утасны дугаарын талаар ерөнхийдөө бол мэдээллийг авсан байхаа гэдэгт итгэлтэй байна. За энгийн тарифны одоо утасаар бол үзэгч та бүхэн холбогдоод одоо хідэнч минут ярихад бол нээлттэй байгаа. Эмч маань 24 цагийн ажиллаж байгаа гэдэг та бүхэндээ дахин дахин сануулъя хэлье. Тэгэхээр хүмүүс маань нөгөө энгийн утасны тарифаар биш өндөр төлбөртэй утасны тариф шиг бодоод байдаг. Яа тэр нөгөө 1800-2000 гэсэн болохоор тий. Тэгэхээр нөгөө бидний одоо герт байдаг шиг 70-17, 70-35 гэж юм тэрэн шиг яг адилхан тарифтай утасны дугаар байгаа шүү гэдэг бас дахин сануулга хийлээ үзэгч та бүхэндээ. За тэгээ пүрэв гараг болгоны өглөө бол сэтгэцээр нүнсээ төвс имч эрдгээ гэдэг үзэгч та бүхэн мэдэж байгаа. Тэр өнөөдрийн манай зочин маань сэтгэцээр нүнсээ төв ихэж цэнц сүрэн байлаа үзэгч та бүхэндээ 1800-2000 утасны дугаар болон за бас сэтгэцийн талаарх сэтгэл зүйн талаарх зөвлөгөө мэдээллийг хүргэлээ. Таны ажлын хамт олондоо танд цаашдын ажилд тань амжилт хүсье. За баярлалаа. Сэтгэл эрүүл мэндийн салбарт оролж байгаа маш том хувь нэмэр гэж бодож байгаа энэ. Яг тэгвэл нөгөө сэтгэцийн эрүүл мэндийн боловсрал нь өөрөө сэтгэцийн асуудлаас дурсан сэргийлэх хамгийн гол ажил гэдэг. Тэгэхээр энэ талаарх боловсрал мэдлэгээ дэлгэх юм бол хүн стресстгүй тавиан амьдрах арга замууд бол зөндөө байдаг. Тэгэхээр энийг олон нийтэд таниулна гэдэг бол маш чухал. Яг тэгвэл одоо уулын сорон хөвчгийн хэрэг сэтгэцийн тулгунтсан асуудал нэмэгддэг гэдэг юм. Динамик бол байдаг. Тэгэхээр энэ бол асуудал одоо гинт намжчих юм алга болчих асуудал биш. Тэгэхээр хүчин ирээ нэмэгдхийн ирээр одоо асуудал нэмэгддэг. Энийг бол айлсах бага хэмжээнд хөнгөн хэмжээнд нь одоо урсан сэргийлэл зогсоох нь энэ сэтгцийн эрүүл мэндийн боловсрал болох хүтэмжтэй байх асуудал чухал байдаг. Тэгэхээр энэ дээр маш том хувь нэмэр болж байгаа. Танай телевизийнханд бас баярлалаа гэж.
За баярлалаа. Ирэх 7 хоногийн пүрэв гарагт үзэгч та бүхэндээ бас өөр сэдвэр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс дахин өөр эмчийг өргөн оролцуулах болно. Тэр үзэгч та бүхэн пүрэв гараг болгоны өглөө болж өгвөл бас алгасгүйгээр үзээрэй. За тэгээ өдөр бас 13 цаг үзэгч та бүхэндээ давтаж байгаа. Хэрвээ та давталтыг үзэж амжихгүй байгаа бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв гэсэн Монголоор Facebook page хуудсанд хандаад нэвтрүүлгүүд маань тавигдаж байгаа гэдэг нь дахин дахин сануулын хэлээ. Бүгдээрийнхэн сэтгэл зүйн нэрүүл байх болтугай өргөжлөл үйлдэл хийдэг хүлээ авч үзнэ. Баяр та үзэгчдээ.